Энэхүү дохионы хэлний аппликейшнийг бүтээхэд санхүүжүүлсэн Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг болон Америкийн нэгдсэн улсын ард иргэдэд талархал илэрхийлж байна. Сайн байцгаана уу? Та бүхэнд дохионы хэлний талаар товч мэдээлэл хүргэе. Дохионы хэл бол сонсголгүй хүний их хэлн юм. Сонсголгүй хүний их хэл дохионы хэлхийг хүлээн зөвшөөрч дэмжин хөгжүүлэх зорилгоор энэхүү 1000 үгийн дохионы хэлний дүрс бичлэг бүхий гар утасны аппликейшнийг бүтээлээ. Та бүхэнд энэхүү аппликейшнийг ашиглан дохионы хэл суралцах боломж бүрдэж байна. Сонсголгүй боловсрал төрийн бас байгууллагаас гаргаж буй энэхүү аппликейшнийг олон нийтэд түгээн хүртээмжийг нэмэгдүүлж буйдаа их баяртай байна. Сонсголгүй хүний их хэл дохионы хэлний энэхүү аппликейшн нь сонсголгүй хүүхэдтэй эцэг их гэр бүлийнхэн багш нар төдийгүй дохионы хэл сурах хүсэлтэй хүмүүс олон нийтэд зориулагдсан нээлттэй аппликейшн юм. Энэхүү гар утасны аппликейшнийг ашиглан дохионы хэлээр харилцах боломж бүрдэх бөгөөд харилцааны саадгүй болох юм. Мөн сонсголгүй хүмүүстэй харилцахад гардаг хүндрэл, бэрхшээлүүд багасах боломжтой гэсэн үг юм. Та бүхэнд дохионы хэл сурч мэдлэг чадвараа нэмэгдүүлэхэд тань өндрөөс өндөр амжилтыг хүсье.